За зин төр хороод чи уг нь нэг тодорхой зөрчил маргаан кейс дээр байгуулагддаг гэсэн. Одоо энэ байнгын ороод эрхлэх асуудлаар байгуулагдчих эхэллээ. Бид нар чинь байгаль орчин хүмүүстэй аж ахуйн байнгын ороо гэд манад байдгийг штэ. Энэ байнгын ороо одоо ажиллаж юу нь болохгүй болоод ингээд төр хороо хөдөө аж ахуйг дэмжих төр хороо байгуулж байгаа юм байна. Энэ байгаль орчин хөдөө аж ахуйн байнгын ороо чи уг нь энэ хөдөө аж ахуйг л дэмжих л байнгын ороо штэ. Би бол тэгж ойлгоод байгаа. Дэмжихгүй байгаад байгаа юм уу? Хоёрдогт одоо ингээд хүнс хөдөө аж ахуйн ингээд үн гадаад нөхцөл байдлаас хамаарч өснөө. За тэгээ их хурл дээр энэ үнийг өсөөд байна буулгасангүй гэдэг асуудал руу их хурл давхгаад орчих юм шиг байгаа. Энэ засгийн газар бас ажиллаа хариуцаад л угн сайд яам гээд би тустай яам байж байдаг. Тэгээ энэ үн өсөөд байна. Төмсний үн өсөөд байна. Төмс уулга гээд энэ төр ороонд одоо хандах уу? Тэнгүүд их хурл татагдчих ороод их хурл нэг төмсний үн нэмээд байгаа ч юм шиг сүулдэ болоол. Сүул нэг төмсний үнийг буулгах хэрэгтэй байсан чинь буулгахгүй байгаа юм шиг болоол нэг юм. Улс төрийн асуудал руу татагтаад орчих үедээ гэж би бол зүгээр хувийн хувь зү бодож байна. А их хурл бол одоо засаг бол ажиллая гэх ёстой шүү дээ. Засаг ажиллая гэгээд их хурл хяналтаа тавиад сайч бид нар бас Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлалыг дэмжиад том шийдвэрүүд гаргаад дэмжиад ингэ явж байгаа. Эннийхээ хэрэгжилт юмыг одоо харин байнгын орооныхоо шугамаар ажлын хэсэг гаргаад шалгаж үзээд тэрийгэ танилцуулаад ингээд би явах боломжтой болов уу гэж хараад байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм нэг асуулт үг байна. За хэр л. Яг хэрэгшүүний төр ороо бол нэг мөрдөн шалах юу хэн шалгалтын төр ороо биш байнгын орооны эрхлэх асуудлын хүрээний тодорхой чиглэлээр эсвэл тухайн асуудлыг судал санд боловсруулах дүнг нэгдсэн уралдаанд танилцуулах үүрэгтэй төр ороо нэг чуулганы хугацаанд ажиллана гэсэн юм. Зохицуулт байгаа. Тэгэхээр 23 гишүүн гарч дурцсан учраас гишүүдийн эрхийн тас болчихж байгаа. За Батэрд нэг гишүүн ойролгоо. Бадмааны бүгэн Батэрд нэг гишүүн санаачлагч хариулъя. За. Санал авах зү би боллоо. Миний нэрийг ав. Хасчаарай. Батэрд нэг шүү. Хаслаа бай. Батэрд нэг шүүний нэр хасцсан багт ягаад ороод байна. За, Балжнымын байж сайхан шүү. За, баярлалаа. Тэгээ энэ төр хороо нь болохоор нэг чуул